Сонгоо минь. Чи бол энэ дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй. Гэхдээ чи энэ алмыг идвэл илүү хөөрхөн хаанд дурлахаар болно. Чи энэ идээч. Би юу? Ямар хаан хангуу дурлахаар хөөрхөн болох лөө би? Яг үнэн шүү. Чи энэ алмыг заавал ид. Одоо ид. Би хаангуу дурлахын төлөө би таны хийснийг хийнэ. Тэгвэл чи хангууд хизээч худлаа ярихгүй маш мундаг гүнжээ гүнж болно. Чи одоо энэ алмыг одоохон бушуухан одоо идээд өгөөч ээ. Тэгэлгүй яах вэ? Би юу ч хийсэн таны үгэнд орно. Мэ тэгвэл чи одоо энэ алмыг идээрээ. За ингээ. Энэ ялтай гоё өнгөтэй алим байна шүү. Ха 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 ха. Одоо би энэ дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй. Одоо гүнж өгсөн бол би үзэсгэлэнтэй нь буцаад хэмдэ оръё. Ха ха ха. Би бол энэ дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй. нь. Ха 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 ха. Ха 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 ха. Гүнж минь өгсөн байна. Гүнж минь өгсөн байна. Энэ дэлхийн хамгийн хөөрхнийг эмгэн шулам өхүүлсэн баг та. Миний хамгийн зүр татсан гүнж минь. Би тэр шулмыг өөрөө ордуулж хүүднэ. Энэ мөн хөөрхөн шүү. Шулам гинэ. Гүнжийг яаж өгөх чадна уу гэнэ. Би бодлоо. Би бодлоо, би ёстой ухаантай. Ураал дээр нүсвэл амьлах байх. Хаана? Тэр юу болсон бэ? Би сая юу шулантай явж байгаа. Аль мэдсэн шүү дээ. Юу болчихвоо? Юу болчихвоо? Ханху. Уучлаарай. Зүгээрээ. Чи өөрөө амьд уу? Би чин зүгээр үү? Би чинийхээ төлөө ямар их санаа зовоо. Хайртай шүү. Хойлоо үгийхээ. Зөвшөөрч байна уу гүнжтэн минь? Хаантан минь. Зөвшөөрөөч. Би энэ дэлхийн хамгийн хөөрхөн. Ханху гээд би чамтай үерхээ зөвшөөрье.